Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Та бүхнийхээ энэ өдрийн амгаланг айлтгая. Бид өнөөдрийнхөө хичээлээр угсарсан нийлмэл үгийн тухай та бүхэндээ таниулах болно. Та бүхэн харин дэлгэцийнхээ өмнө сурах бичиг, дэвтэр, үзэг харандаатайгаа сууж байгаа гэдэгт итгэж байна. За, ингээд хичээлдээ орцгооё. За, та бүхэн 7 дугаар ангид байхдаа зэрэгцэн нийлмэл үгийн тухай үзсэн байгаа. Энэ өмнөх мэдлэгээ сэргээн санаад шинэ хичээлдээ орцгооё. За, та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулна уу? За, дэлгэцэн дээр гурван эгнээ үг харагдаж байгаа. Энэ гурван эгнээ үг утгын хувьд ямар ялгаатай байгааг ажиглаад тайлбар бичээрэй. За, тайлбараа бүгдээрээ тулгаж хараарай. Утгын хувьд эхний эгнээний үгс ойролцоо утгатай үг, хоёрдугаар эгнээний үг эсрэг утгатай үг, гуравдугаар эгнээний үг хам олонны утгатай үг байгааг та бүхэн ажигласан байх гэж найдаж байна. За, энэ утгууд бол зэрэгцэн нийлмэл үгийн утгын онцлог байдгийг та бүхэн мэдж байгаа байх аа. За, бүгдээрээ дараагийн үйл ажиллагаа руугаа оръё. За, та бүхэн сурах бичгийнхаа 54 дугаар хуудасны 1-р дасгалд байгаа оюун хэмээх эхийн эхний хоёр цогцолборыг уншина уу? Багш нас уншъя. Оюун. Энэ бол төрлөхөөс заяадаг дотоод хүч. Өөрөөр хэлбэл хүнийг бусад амьтдаас ялгах мөн чанар юм. Хүнд төрлөхөөс заяасан оюун хэмээх тайлагдашгүй далд эрчим хүч мөн чанарыг нээж хөдөлгөж тэнхээ чадал суулгахгүй бол харанхуй мунхаг явсаар дуусна. Оюуны мэлмийг нь нээж, гал зулыг нь асааж, оч цагийг нь бадрааж, гэрэлтүүлж, цацруулж, бэлэг авьяасынх нь хүчээр тамир тэнхээ оруулж байж л хүн хөншиж хүмүүжхийн зам мөрд ордог байна. За, та бүхэн эндээс зэрэгцэн нийлмэл үгийн доогуур зурж тэмдэглээрэй. За, зурж тэмдэглэсэн бол тэмдэглэсэн үгүүдийнхаа аль нэгийг хасаад уншиж үзээрэй. За. За, багштайгаа бүгдээрээ хамтраад уншъя. За, энэ бол төрлөхөөс заяадаг дотоод хүч. Өөрөөр хэлбэл хүнийг бусад амьтдаас ялгах мөн чанар юм. Хүнд төрлөхөөс заяасан оюун хэмээх тайлагдашгүй далд хүч мөн чанарыг нээж хөдөлгөж тэнхээ суулгахгүй бол харанхуй явсаар дуусна. Оюуны мэлмийг нь нээж, галыг нь асааж, цогийг нь бадрааж, гэрэлтүүлж, авьяасынх нь хүчээр тамир оруулж байж л хүн хөншиж хүмүүжхийн мөрд ордог байна. За, ямар өөрчлөлт гарч байгааг дараах хоёр асуултанд хариулж харъя. За, нэгдүгээр асуулт нь зэрэгцэн нийлмэл үгийн аль нэгийг нь хасаж уншихад өгүүлбэрийн утгад өөрчлөлт орж байна уу? Дараагийн асуулт, унших хэм хэмнэлд ямар нэг өөрчлөлт орж гэнэ үү? Дахин уншиж туршиж үзээрэй. За, зэрэгцэн нийлмэл үгийн аль нэгийг хасаж уншихад эх өгүүлбэрийн утга явцуу болдог. Өөрөөр хэлбэл өргөн дэлгэр гүн гүнзгий утга нь үгүй болно гэсэн үг. Харин зэрэгцэн нийлмэл өгүүлбэр нь өгүүлбэрийн үгсийг тооны хувьд тэгш хэмтэй болгодог. Ингэснээрээ унших дуудахад өгүүлбэр нь хугацааны хувьд айзамлаг болдог байна. Зэрэгцэн нийлмэл үгийн тухай өмнөх мэдлэгээ сэргээн саналаа. Өнөөдрийнхөө шинэ хичээлд оръё. За, угсарсан нийлмэл үгийн тухай мэдье. За, та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулна уу? Дэлгэцэн дээр хоёр эгнээ үг өгсөн байгаа. Эдгээр хоёр эгнээ үгсийн утгыг ажиглаарай. Дараа нь 1 2 дугаар эгнээнд байгаа үгсийг зөв тохируулан нийлмэл үг бүтээж дэвтэртээ бичээрэй. За, жишээ нь үхэр нүд гэсэн хоёр үгийг холбоод үхрийн нүд гэсэн жимсний нэрийг бүтээж байна. Харгалзуулж бичсэн бол зөв хариултаа харцгаая. За, нэгдүгээрт нь шинжлэх ухаан, унадаг дугуй, үхрийн нүд, эдийн засаг, төмөр зам, хонин гүрвэл, тэмээн хяруул, морин зөгий гэсэн үгнүүдийг бүтээх ёстой байлаа. Дараагийнхаа ажиллагаа руу оръё. За, саяны бүтээсэн үгсүүд дээр тулгуурлаад дараах асуултанд хариулж бичээрэй. За, нэгдүгээр асуулт нь нийлж бүтсэн эдгээр үгүүд эсрэг ойролцоо утгатай байна уу? Хоёрдугаарт нь дан дангаараа асуултад хариулагдаж байна уу? Гуравдугаарт нь хоёр үг нийлээд нэг асуултад хариулагдаж байна уу? Дөрөвдүгээр асуулт хоёр үг нийлж нэг ухагдахуун юмыг нэрлэж байна уу? За, зөв хариултаа харъя. Эдгээр үгсэд эсрэг ойролцоо утга байхгүй. За, үгүй гэж гэсэн нүдэнд нэмэх тэмдэг тавьсан байх ёстой. Дан дангаараа асуултад хариулагдаж байна уу? Үгүй. Хоёр үг нийлээд нэг асуултад хариулагдаж байна уу? Тийм. Хоёр үг нийлж нэг ухагдахуун юмыг нэрлэж байна уу? Тийм гэсэн хариултуудыг та бүхэн өгч чадсан байх аа. Дараагийнхаа үйл ажиллагаа руу шилжихийн өмнө бүгдээрээ түрүүчийн хийсэн хоёр үйл ажиллагаа руугаа шилжиж харъя. За, нэгдүгээрт нь анзаарч харвал хоёр өөр утгатай үг нийлж гурав дахь өөр юмыг заан нэрлэж байна. За, мөн эдгээр үгс нь эсрэг ойролцоо утгагүй, дан дангаараа асуултанд хариулагдахгүй, нийлж нэг асуултанд хариулагддаг. Мөн хоёр үг нийлээд нэг ухагдахуун юмыг нэрлэж байна. За, бүгдээрээ нийлмэл үгийн тухай ерөнхий ойлголт авсан байх гэж найдаж байна. За, одоо дараа нь бид яах вэ гэхлээр угсарсан нийлмэл үгийн холбогдсон аргын тухай мэдэх болно. За, анхны ажилласан шинэ үгүүд дээр ажиллая. Эдгээр үгсүүд дээр хоёр үг хоорондоо холбогдохдоо ямар холбох хэрэглүүрээр холбогдсныг өнгөөр тодруулж будаарай. За, зөв хариултаа харъя. Хийснээ шалгая. Шинжлэх ухаан гэсэн хоёр үг хоорондоо тодтгон холбохын хээ нөхцлөөр, унадаг дугуй гэсэн хоёр үг өөр хоорондоо тодтгон холбохын даг нөхцлөөр, үхрийн нүд гэсэн үг өөр хоорондоо харьяалахын тийм ялгалын ийн нөхцлөөр, эдийн засаг гэсэн үг мөн харьяалахын тийм ялгалын ий нөхцлөөр тус тус холбогдсон байна. Харин. Төмөр зам, хонин гүрвэл, тэмээн хяруул, морин зэгийг гэсэн үгсүүд өөр хоорондоо үндсээрээ шууд холбогдсон байна. Угсарсан нийлмэл үг нь хоёр үгийн нэг нь нөгөөдөө угсран захирагдаж холбогддог. За, угсарсан нийлмэл үгийг холбоогоор нь үндсээр холбогдсон буюу хамжсан угсраа үг, нөхцлөөр холбогдсон буюу найрсан угсраа холбоо үг гэж хоёр ангилна. За, та бүхэн дэлгэцэн дээрээс жишээг нь харж байгаа байх. Схемийг дэвтэртээ тэмдэглэж аваарай. Та бүхэн эхний хоёр үйл ажиллагаанаас угсарсан нийлмэл үгийн тухай мэдэж авлаа. Одоо бүгдээрээ баттгал хичээл рүүгээ оръё. Угсарсан нийлмэл үгийг ялган танья. За. Сурах бичгийн 55 дугаар хуудасны 3 дугаар дасгалд байгаа эх рүү анхаарлаа хандуулаарай. Уг эх дээрээс угсарсан нийлмэл үгийг олж доогуур нь зураарай. За, хэрвээ ялгаж зурж чадахгүй байгаа бол нийлмэл үгийн онцлогийн тухай шалгууруудаа тавьж үзээрэй. Угсарсан нийлмэл үг нь нэгдүгээрт эсрэг ойролцоо утгагүй байх ёстой. Хоёрдугаарт нь хоёр өөр юмыг заан нэрлэсэн үгс нийлж гурав дахь өөр юмыг нэрлэсэн байх ёстой. За, зөв хариултаа харъя. За, улаан ном. Өнгө заасан үг, эд юм заасан үг хоёр нийлж нэгэн төрлийн номны нэр болсон. За, мөн цагаан тог руу, хар тог руу, цэн тог руу, жороо тоодог, эрлэгт цахлай, хургач бор, борцгор хотон, халбаган хошуут, хар өрөв тас, гангар хун, хуруут хун, хээрийн галуу, хошуу галуу, явлаг сар, усны цагаан сүүлт бүргэд, цасны хажир гэсэн нийт 17 угсарсан нийлмэл үг энд байгаа. За, эдгээр үг нь яагаад угсарсан нийлмэл өгүүлбэр болсон гэхлээр бүгд хоёр өөр юмыг заан нэрлэсэн үгс нийлж гурав дахь өөр юмыг заан нэрлэж байгаа. За, угсарсан нийлмэл үг нь үгсийн аймгийн хувьд ихэвчлэн нэр үгээр илэрдэг. Одоо бүгдээрээ дэлгэц рүү анхаарлаа хандуулж дараах хүснэгтэнд байгаа жишээ үгийг хамаарах үгийн аймагтай нь харгалзуулаарай. Зөв хариултаа харъя. За. Нэгийн В тооны нэр. Хоёроос дээш нэрээс нийлж бүтсэн тооны нэрсүүд бүгд угсарсан нийлмэл үг болдог байгаа. Мөн завсрын өнгөнүүд мөн угсарсан нийлмэл үг болдог. Өөрөөр хэлбэл хоёр өөр үндсэн өнгө нийлж гурав дахь өөр өнгийг үүсгэж байгаа учраас угсарсан нийлмэл үг гэж үзнэ. За, гуравдугаарт нь орон цагийн нэр. За, дөрвөн зөгийг нэрлэсэн үгс нийлж завсрын зүгүүдийн нэрийг бүтээж байгаа. За, дөрөвдүгээрт нь жинхэнэ нэр бол монгол хэлэнд асар олон тохиолддогийн жишээг бол та бүхэн эндээс харж байгаа. За. За, тэгээд зөв хариулт бол 1-ийн В, 2-ын Г, 3-ын Б, 4-ийн А. За, дараагийн дасгал маань зэрэгцэн нийлмэл үг болон чөлөөт холбоо үгээс угсарсан нийлмэл үгийг ялгах даалгавар байгаа. Та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулаад өгсөн 5 эгнээ бүхий үгсийг ажиглаад зэрэгцэн нийлмэл үг бүхий хэсгийн өмнө 1, угсарсан нийлмэл үг бүхий хэсгийн өмнө 2, нийлмэл үг биш гэсэн хэсгийн урд тэг гэсэн дугаарыг тавиарай. За, хариугаа тулгаж өөрийгөө шалгая. За, эхний эгнээний үг бол зэрэгцэн нийлмэл үг. Яагаад гэвэл утгын хувьд бүгд ойролцоо утгатай үгс байгаа. Хоёрдугаар эгнээний үгс бүгд угсарсан нийлмэл үг байгаа. Учир нь хоёр өөр үг нийлж гурав дахь өөр юмыг нэрлэсэн үгс байгаа. Гуравдугаар эгнээний үгс мөн адилхан угсарсан нийлмэл үг байгаа. Дөрөвдүгээр эгнээний үгс ойролцоо утгатай үгс байгаа тул зэрэгцэн нийлмэл үг болно. Харин хамгийн сүүлийн эгнээнд байгаа үг бол нийлмэл үг биш, энэ бол чөлөөт холбоо үг байгаа. За, дараагийн үйл ажиллагаа руу оръё. Дараах хүснэгтэнд байгаа үгсийг ажиглаад зүй тогтлыг тогтоогоод тохирох үгсийг нөхөж бичнэ. Анхааралтай сайн ажиглаарай. Угсарсан нийлмэл үгийн онцлогоо эргэн санаарай. За, зүй тогтлыг олохдоо хамгийн эхлээд үгсийн утгыг маш анхааралтай ажиглана. Хоёрдугаарт нь үгсийн бүтцийг бас ажиглаж хараарай. За, зөв хариултаа харцгаая хүүхдүүд ээ. За, нэгдүгээрт нь нэгдүгээр эгнээнд байгаа үгс үхэр бүрээ угсарсан нийлмэл үг, ямаан шарилж угсарсан нийлмэл үг, судар ном ойролцоо утгатай учраас зэрэгцэн нийлмэл үг, дээл хувцас ойролцоо утгатай учраас зэрэгцэн нийлмэл үг. Тийм учраас дараагийн цэгийн оронд бичигдэх дараагийн үгс бол хонин хараацай, морин хэдгэнэ гэсэн хоёр үг байна. Хүснэгтийн хоёрдугаар эгнээнд байгаа үгсийн утгыг бүгдээрээ ажиглая. Үзэг харандаа ойролцоо утгатай үг учраас зэрэгцэн нийлмэл үг. Морь унах чөлөөт холбоо үг. Алтан харгана угсарсан нийлмэл үг. Дэвтэр ном ойролцоо утгатай зэрэгцэн нийлмэл үг. Зохиол бичих чөлөөт холбоо үг. Өөрөөр хэлбэл хоёрдугаар эгнээний үгс зэрэгцэн нийлмэл үг, чөлөөт холбоо үг, угсарсан нийлмэл үг гэсэн салаавчлалтай байгааг харж байна. Цэгийн оронд бичигдэх зөв хариулт бол. Угсарсан нийлмэл үг буюу тэмээн хөх гэдэг ургамлын нэрийг бичнэ. Хүснэгтийн 3 дугаар эгнээнд байгаа үгсийн утгыг ажиглая. Үхрийн нүд хоёр өөр үг нийлж бичсэн учраас угсарсан нийлмэл үг. Алтан хараацай мөн хоёр өөр үг нийлж бүтэж өөр амьтны нэрийг нэрлэж байгаа учраас угсарсан нийлмэл үг. Хонин нүдэн цэцэг мөн гурван үг нийлж нэг төрлийн ургамлыг нэрлэж байгаа учраас угсарсан нийлмэл үг. Алаг даг мөн угсарсан нийлмэл үг. За, бүгд угсарсан нийлмэл үг байгааг харж байгаа байх. За, гэхдээ утгыг нь харвал үхрийн нүд ургамал, алтан хараацай амьтан, хонин нүдэн цэцэг ургамал, алаг даага амьтан гэсэн салаавчлалтай байна. Тэгэхээр цэгийн оронд ургамлын нэрийг бичих буюу нохойн хошуу гэсэн хариултыг сонгож бичсэн хүүхдийнх бол зөв байна. Өнөөдрийн хичээлээр бид нар нийлмэл үгийн тухай мэдлэгийг олж авсан гэдэгт итгэж байна. Ингээд хичээлээ дүгнэе. Та бүхэн дэлгэцэн дээр байгаа бүдэвч рүү анхаарлаа хандуулаарай. Асуултын тэмдгийн оронд онолын мэдлэгээ ашиглан нөхөж бичнэ. За, нөхөж бичсэн бол зөв хариултаа харъя. За, бүдүүвчийн хамгийн дээд хүснэгтэд бол нийлмэл үг гэсэн үг байна. Нийлмэл үгийг дотор нь зэрэгцэн, угсарсан гэж хоёр ангилна. За, зэрэгцэн холбоо үгийг та бүхэн 7 дугаар ангидаа үзэж судалсан учраас утгын ангиллалыг бол бүгдийг өгсөн харуулсан байгаа. Харин угсарсан нийлмэл үгийн ангиллалыг бол холбоо харьцаагаар нь хамжсан болон найрсан угсраа үг гэж хоёр ангилдаг. За, хамжсан угсраа үгийн жишээг та бүхэн харж байна. Бор шувуу, хонин зэргэн, ус төрөгч, хар тугалга, сарьсан багваахай. За, дандаа хоёр өөр үг үндсээрээ хоорондоо холбогдож бүтсэн байна. За, найрсан угсраа үгэн дээр та бүхнийг өөрсдөө жишээгээ зөв бичсэн байх гэдэгт найдаж байна. Найрсан угсраа үгийн үг өөр хоорондоо тодтгон холбох нөхцөлтэй үйл үг нэр үгтэй холбогдож бүтнэ. А эсвэл харьяалахын тийн ялгалаар хоёр нэр үг өөр хоорондоо холбогдож бүтдгийг санаарай. За, ингээд өнөөдрийн хичээлээр та бүхэн угсарсан нийлмэл үгийг бол зэрэгцэн нийлмэл үг болон чөлөөт холбоо үгээс ялган таньж чаддаг болсон гэдэгт итгэж байна. Одоо та бүхэн гэрийн даалгавраа тэмдэглэж аваарай. За, гэрийн даалгавар. Уран зохиолын болон хими биологийн сурах бичгээс тус бүр 10 угсарсан нийлмэл үгийг олж бичнэ. Тэгэхдээ аль сурах бичигт угсарсан нийлмэл үг эхнээсээ аваад л олон тохиолдож байна. Харин аль сурах бичигт нэлээд хайж байж олсон гэдгээ тэмдэглэж ирээрэй. Өнөөдрийн хичээлд анхаарлаа хандуулсан сурагч та бүхэндээ баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзталаа. Баяртай.